очив. Яа, Сүхбаатарын боон. Энэ замын үдийн боогоо дандаа нэг 10 20 минут хойшлдог. Аач тийм ээ одоо. Остой хэцүү юм аа. Тийм. Салаар чи. Юу? Яа, чуа чи одоо. Ой ой ой. За юу вэ? Юу байна ой? Энэ хардаа. Яа чуа. Энэ мөнгөд ийм юм хийж байгаа. Яа чуа. Зүгээр нэг согтуу Монгол эрийн ганц торн даах. Хайр майраараа очооч ээж. Хараг. За манай байрны Өө цаашаа хүүг зогтлоо. Ээ бургум ээ. Ураа. Ээ. Яа, манаа. Даургоо мэдчихэж. Та сүплээ. Даа мэдчихэж өргөөрөө. Даургоо мэдчихэж. Аа, мосо хугасны гош мэдчихэж. Ошоо. Манаа манаа мэдчихэж. Явуулаа шүү одоо. Энэ үг 90 ороод чи 3 4 хоног цаг юм чи одоо. Ядарч штэ би. Хүүхдээр чи хэцүү байж чи одоо. Яач ядраад юм ёо. Яс миний өгш ядарсан уу? Ядардгүй юм өө зур тасарлаа штэ. Хоёрыгаа тасарлаа ёо. Ёо. Совлол өвдөл амармаар штэ чи. Ааш. Наад чи ямар энүүхэн оронд 90 ороод 2 3 гахаа өрөөд ирж байгаа шаарахгүй. Чи одоо жоохон ойлгохтойгоо тамхуу өвдгий л доо тийм үстэй. Үгүй хөгш чи сайн бараа дарсан. 2 3 номхон. Ямар юм чи сайн мэд чи одоо дуурай галыг бидний шилэн дөркөл дараа үз. Болъё л доо чи, болъё л доо чи. Уулуурхаа салбар руу оръё л доо. За за. Цэцэц үцэц хөөцлөе л доо. Би чи их сургууль төгсөөгүй шүү дээ чи одоо юу яриад байгаа юм чи. Наад юм өргөлдөө чи. Хаашаа би чи одоо. Угсны чи хоёр орны мөтөөчтэй гэж. Аа би. За за. Яа. Угсны чи хүмүүн төчтэй чи. Яа, үгүй хаашаа. Хоошоо вэ чи даахгүй. Ээ, үгүй нүргэн яа. Хоошоо вэ чи гахаанд оруулах чи хоёр. Чи ер нь яах гэж ирсэн юм бэ? Шидэ, үгүй Даахгүй хоошоо вэ даа чи. Үгүй хамаараа юу. Оо, ястаа бүр нэг. Үл үртэй амт юм аа гахаа гахаа дийлэх 8 8 хийж чадахгүй. А? Гэр орон харж чадахгүй. Ямар үйл үрээ энэ юмтай суурчдаг вэ? Садья саж болохгүй батаа юмтай. Гахаа харж байгаа чи явчих дурах юм чи. А тэр мама хурдан буу хоёул хайрч ирсэн аа. Ёо. Ай, тэги. За явъя. Тэги үгүй ахтай. Гахаа яач вэ? Аваа явчихлаа хулгай. Хан. Тийшээ тийшээ. Ому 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 гахаа дурах. Болж боог. Болж. Яатан бооггүй. Болчих. Юу чи? Мөрөөр амьдарч амьдаг чи? А? Хүн өөрөө хохид чи? Муу амьдрахаас сайн үхэх гэдэг. Маши. Маши гоо. Оо, энэ юм ч одоо тассан тастуус тусга харааг юм хаашаа юм бэ? Бас л та ямар өвлийн үргүй амт юм ч одоо ерөөсөө. Чи босооч те босоочгүй амт хараад наад чи. Ээ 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 ээ. Тасж байгаа нь энэ тасуулж байгаа нь би юм уу? Таач те. Йоо харин хүүхдүүд цаана дураалаа. Багийн харин бэлгэсэн үү? Аа, миний өгч наашаа. Аач ёо. Энэ хараа. Гэр нэр нэг тоос. Амьд амьтан байсан юм уу энэ гэрт чинь? Аач суу. Тоосыг аччихгүй яасан бэ чи чи одоо? Аач. Намайг цааш нь харж байтал та. Байт. Хөнгө. Яасан. Хулгайч орчих. Юу? Юу? Хүний гутлын мөр. Хардаа. Хардаа. Оо, чиний л гутлын мөр байж та гурван хөлөвчөө зүгээр. Аа, тийм. Чи над хүний авчирч өгсөн сандал одоо яаж өмсгөр Чи юм? хар. Нөө хужаа та хоёр бол ийм л юм хийж байгаа байхгүй. Би бүр тэгээд гэж чамд харуулж байгаа. Сүүлдээ би одоо хөлийн уул захтнаас алийг нэмэж чам мэдгүй. Нэр үүндээ би чамд хэлье. Чи энэ гэр оронд байсан юм уу маа? Өвг нь чамайг 7 хоногийн өмнө гаргаж өгсөн ш. Тэгэл сая чамтай ирлээ. Би чамайг чи энэ гэр орно хараад би чи тэр хэдэн үг тааш навчаа тавьсан. Ээжийн дөө шүү. Яах юм? Би яваад яах юм? Бүүм мөнгө сургууль мэт. Хуя бэ. Яах Тэр үлдээсээ иддэг аягүй тэр вокзал хийдэ ахчдад уулгаад дуусгасан биш. Хөөрхийдөө багцаалыг. Тэд чи араа саадар таран шигэр байд юм биш. Намайг байсан 7 хоног үнэн самбарлаа шүү дээ. Яах вэ? Хөөрхийдөө хараа ууж үзээгүй хараа уулаа. Би тэдрийг тийжих гэж явсан юм уу? Би чи юм бэ? Уур хүрчтэй шүү дээ хүн. Миний өгшин бол зүгээр аюулгүй шаа зүгээр. Миний өгшин бол зүгээр цацдаг байхгүй. Чи зүгээр. Миний за хүний хөлийг байж. За хүний хөлийг байж гинэ. Миний хайтын хөл бол миний хайтын хөл бол 90 ламын үүд хоёрыг холбосон гэж шүү дээ. Миний хайтын хөл бол Улаанбаатарын хүүхнүүдийг дэркөөр хангасан хөл шүү дээ. Гэтэл Монгол хоёрын найрамдлыг холбосон хөл шүү дээ. Хуучин тав инх хоёр. Үнэн биз? Энэ хоёр өвгөө энэ хоёр юм ярил их юм ярина. Би нэр ингэж дээ маа. Ямар гэж ингэ. Инээ төрөгчдийн уур үнэхээр чи нэг шилтэй хоол идчихсэн юм уу? Өвгөө их сони ариг уугаад таргалаад яах вэ? Хөөж явахгүй, хөөж явахгүй. Вокзалынх тэгж ш. Тоолоод уучаач гэж юм ярьж. Амар юм ярьж. За өнөр мөнөр чи хэрэг алга одоо ус туслаар одоо нэг гэртээ Өвгөө! хүн шиг хэд хоног унж заа юу? Өвгөө би чамд өстой гоё мэдээ толгох. За юу болсон? Өнөөдөр Тав мав гинэ. өвгөө өнөөдөр манай дээд давхрын туяагийн баяр гинэ. За Өнөөдөр чи мартын 8 юм бэ тэ өвгөө. Тэр чин туяагийн баяр юм гинэ өвгөө. Хөөргөдөө эмэгтэйгүй юм бэ тэ тэр чи. өнөөдөр чи нэр Мартин ам билүү? Тэр ямар чивэд хоёр штэ өвгөө. Хөөргөдөө мө эмэгтэй хүн баярлгал дээ өвгөө. Өвгөн яаж хоосоор хөвдөө бас нэг яах вэ өвгөө? Миний ачсан дэрконоос нэрийг аваад орохгүй. За баярлалаа. Үгүй яста туяа бөөн баяр боллоо. Хөөрхийдөө туяа. Нэр манай За баярлалаа. зүгээр зүгээр зүгээр. Хэмбэ. Байна уу? Аа, тэмцэлж ярьж. Вэ? Аа, сайсэ. Явда даш. Шама, шама. Сайсэ. Бүх ашгүй бод. За, за. Бүх нь хийцэн байна. Овоо штэ мө тэмцэлт. Та таяр гачин байгаа шүү. Юу лээ? Тэмцэл таяр гачин байгаа шүү. Юу яриад вэ? Би зүгээр тэр мөн өвөр Монголын чи би очиод би ирэн зүгээр намна шүү. За, за, за бит гайхалтай. Би зүгээр ирэн очиод чи шамаа. Чи яара. Ми гара. За, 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 бит Би зүгээр Туяг руу. Тийш гар. Одоо 800 жилийн болгож байна. Яах вэ? Ядаж цусаа цэвэр байлгах шүү. Йоо, тэнэг шаар чи юу яриад вэ? Цусаа цэвэр байлгах шүү. Хүү хаанаас ямар телевизээс нэг юм болоо сонссон юм болоо юм бэ? Өө энэ хүлээс юм ээ. Ууччээ наад чи одоо Яана, 8 яана. хэдэн өдөр үргэлжилсэн болтой одоо нэг хэд хоног Гэр орныг үүд татаж авахаас наадах чинь энэ гэр орныг харалгаа чи өстэй арай Амар шүү юм аа. дээ. 5 минут сууж аваад одоо энэ гэр орн ухахаас Сайхан мэдээтэй. Ямар? Нөгөө өдөр явах плед олцсон. Юу вэ чи юу? Харин тийм ээ. Таньдаг парадныг тайрлаад гар өрөнгөж нэг муу хоёр плед олцсон. Өстой за чи юу өстой. Өвгөө. Хоёулаа Өвгөө. Хөрхийдөө туяа. Бөөн баяр. За, за. Тэр мөн чи эмэгтэй амт юм биш. Хөрхийдөө. Тэгээд бас эмэгтэй үе жоохон нүүр амны юм. За тэр наа чи нэг миний хэрэглээг өнө Монголд бас шинээр аваа тэр дээрс нэмээд За өгсөн юм да. Хөргийдөө туяа чи бид нар л мэдгүй болохоос эмэгтэй амт юм биш чаавас. За за. Хөргийдөө Чи яаж ч наад гутлаа яана. Чи гараач те ямар хэцүү юм чи бизнес ярьж штэ гар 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 гар. За чи юм пан чин зүгээр. Гар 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 гар. Чи миний эхнэр Өгч ихтэй өгч ихтэй өгч ихтэй. Чи цусаа цэвэр болгож шүү. Гар. Согтуу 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 наад чи. Яана. Үгүй энэ юу туяа яриад байна? Найз хүүхэн нэ манай энэ гурван давхарт нэг архич хүүхэн байдیں۔ Найз. Хүү нөхөртэй юм уу? Нөхөртэй нөхөр нь архич гуруулаа найз таарсан дугуйнууд наа. Ястай хоол өнгөрөх юм байна. Хүш тэр яах вэ? Цаад баг чинь уурлах болтгүй. Яасан гэж уурлаж байгаа. Юу хүүхэд харахад хэцүү вэ? Нэрээ мэрээ явлаа мовлаа. За ярьшигда тэр хүүхэд харахад хэцүү байна. За ярьшигда албан газар ороод ямар 3 хоног ажил дээр тогтдог шүү дээ. Зүгээр тийж хэлгээд амруугаа талах чихүүлчихгүй ярьшиг л ярьшиг би нэр. Үгүй рүү. Бити нэр. Чи одоо босоо шүү дээ. Даавал. Яасан миний хөш? Ядарч шүү дээ би. За уучлаарай. Чи ботов көчлөө сонхи ботов көч. За уучлаарай. За хөш нь орой хоол гэдэг чи за. Бодлоо чи. Ааш. Яваад хөө сайн уу? Юу игээл гэртээ өвтөд байна чи. Өө юу ах вэ? Нэг оюутлаад газар авах гээл. Чи ч одоо энэ тентгийн газрыг л одоо нэлээд сонирхсан да авч байгаа юм байна уу чам юм? Гэ ах вэ яах вэ? Томорн гэсээр гол хэдэн жил боллоо. Одоо нэг томормоор юм даа чи одоо томор царч болчлоо шүү дээ. Хэцүү юм аа нэр. Өмнөөс зүгээр санаа зовчих. Байна уу? Байна уу? Дуграач ээ, дуграач дуулахгүй байна. Амаа ангаагаа дугралдаа наацаа яасан юм. Ярил л да яа. Тий, ямар бата, хаанхан бата, арсны бата юм уу? Төмөрийн бата юм уу? Ямар бата гэдэг наач би. За, тодорхой да. Юу? Асаа яваарай. Чи заавал чи их сургуульд орно шүү. Заминэт хэрэг гадуу нисэд Яасан? өндөг за. Заминэт а? За, а? Одоо Машин явдаг. Би хоцорч байх гэсэн тэ айлаа. зүгээр. Одоо поезд төрөх болж байна. Очингуудаа захин чирэн. За. Ой, боо. Зураг татлаа. Надад өгч байгаа. Тэгэлгүй. Тэглээ. Баяртай би чамд хайртай шүү. Би ч Миний архи. Тэр наа чи өндөг яа. За. Бата! Баяртай. Одноо үгүй би алуулах юм чинь цэгийг нуусан мөнгнөөс нь танаа агсад 3 шид архины мөнгө өгсөн чинь баригчаад энэ араа байхгүй шахуулаад энэ одоо өглөө өгөөдгөө баригчаад Мөнгө яах гэж мөнгө яах чи. Юу яа Мөнгө яах чи. Мөнгө яах чи айгуу чи үнэ одноо гар би хөлдөөс зүгэж хас сомдоо би чамаа. Яна би өгчнө. Юугөө. Өгөө. Яа яа. Чи яаж вэ? Яач вэ яач. Чи дөөдөгийн мөнгө өгчихгүй яасан Чи төөдөгөөс бити мөнгө авчээ. Би дахиж чиний архины мөнгийг төлөхгүй шүү ойлгож байна уу? За тэнийг юм нь хан цаваад байна шүү дээ. За чигаа. 220 зөгөөлөд байна шүү. Туяагийн руу очиж. Би юм болохоор байна. Өгөө. Туяагийн дарсан нөгөө миний ээж гэдэг дахилтны үлээ. Сайхан ээж минь тусуул уян ээж За заяа. тэгээ хаяастаа. Мөргөдөө туяа эмэгтэйгүй юм бэ. Надад халуухан хайраа өгсөн чин зүрхний үгээ тэгэхэд шивэнсэн нүдэн шоу номер тавцах шиг бид хоёр холдсон. Нүдэндээ хавар тэрж шамаар хүлээсэн. Хайр минь надад мөнхийн залуугаар үлдсэн. Хамгийн жаргалтай үе минь тэр байсан. Сайн байна уу их чи? Та одногийн их чинь үү? Одноо ачаа. Одноо ачаа. Ишээ нэг дэлгүүр орно гэж тү. Хэр удах бол Ноо ишээ гадагшаа гарна гэж явсан шүү дээ. би түрүү бодсоор ярьсан юм гэсэн. Яах яах вэ их чи? Нэг тийм юм яриад байсан баха. Анги мангитай ч гэнэ үү, нийлэг мэлэгч гэнэ үү. Харин тийм. Өвгөө тач буус гаргах сэвх юм байдаг. Хөөе. Аглуугийн аав. Дамгоо одоо гэр намд байгаа. Хүүхэд байх юм нэг юм хөгшин байсан. Ануухнараа байна. Ямар буянтай хөгшин гэхээр ингэж сайхан насалдаг байна. За би жоохон харцсан хуу яах вэ гэчээ. Явсан дээр хаа би таадуулъя чи. Би яах вэ? Би дайраа даваа явчих санаатай танаагаар орж. Одоо гараал явсан. Одноо. Чамайг ороод ир. Бата. Бата. Миний хардаа миний бата. Бата миний. Тийм ээ. Бата. Уйлаад явах тэ. Бата. Сэтгэлээ урьдаа дампгай. Хүүхэд байхын тгийг хөгшин ануухнаа байна. Дампгай. 100 нас 6 тан таяг тулаарай. Бата. Тийм ээ, би бата байна. Бата. Тийм ээ, би байна. Таньж байна дампгай. Таньж байна. Хүн сэтгэл санаа тайван байхаараа урдуудаа насалдаг гэдэг үнэн юм байна. Миний албарч аавыгаа нэг жаргааж байгаа юм байна. За дампгай бос газар суугаад явах тийш сирэндээ суув. Тийм ээ, таньж. Таньж байна дампгай, би бата байна. Иш хөөрхөд буянтай хөгшин юм аа тааж. Таныг бас чи сэтгэл хөдлөжлөө. Өнөөдөр манай ангийнхан уулзна гэд би хүүхэд байхын зургийг авч яваа царайтай. Би танд альбом үзүүлье. Таны нэг зураг байгаа харагдсан шүү харин. Тийм ээ. Хөөрхөд ануухнараа байна та. Дампгай. Энэ зургийг хардаа. Одоогоос нь 20 жилийн тэгтээ танаа даагт авахулсан зураг. Хүүхэд байж тээ. Бата. Тийм ээ, би байна. Харин энэ танай хүү аглуу зогсож байна. Цаахан талд одноо зогсож байна. Дампгай. Та тэр модны сүүлдэгт таних татаад магтагаа сууж байна. Иш хөөрхөдөө. Буянтай хүү юм аа таач. Ингэж сайхан наслна гэж бас байдгаа. За би явъя да. Өнөөдөр манай ангийнхан 5 цагаас Баянгол ресторанд уулзна гэсэн аглуу одноо хоёрыг хэрүүл. Тийм ээ, би бата байна. Таньж байна дампгай. Дампгай. Аглуу одноо хоёрыг хэрүүл ангийнхан ч хүлээж байгаа гэж хэлээд хэрэг. Би явъя да. Бата. Бата. Бие удаж сайн сууж байгаарай дампгай. Юуг нь харах вэ? Би аглуу байна. Сая манай бата ирээд явлаа. Ууц. Тийм л байна. Чамайг таньж байна. Хичээж гэх шиг. Чич гайгүй байна. Намайг бүр авын нэрээ дууддаг. Дампгай, дампгай. Арван жилийн ангийнхан Уулзах юм гинэ. Очих. Яшгаа шиг өмнөөс одноо аглаа хоёр аав ингээл нэг хэд юм яа. Иргэнийхээ үнэмлэхийг аваад очихвол Ийм л амархан хөгшөртий болтой. Аль хөө? Тойлон байна уу?